Иймэрхүү байдлаар өгдөг байгаа. Янз бүрийн зүйлсийг үүсгэх эффектүүд бол generate дотор байдаг байна. За түүний дараа бид нар immersive video гэдэг нь болохоор 360 градусын видеог эдитлэж янзлахад илүү төлөв ашигладаг. За бид нар 360 градусын видеонуудыг ашиглахгүй учраас энэ бүлгийн орхийг ерөөдөө бол 360 градус имчлэг янзлдаг юм байна гэдэг мэдээд авах чухал. За key гэдэг нь болохоор дүрс цоолдог эффект байж байгаа. За энд нэг ногоон фон дээр авсан дүрсний нэг жишээ байж байна. За энэ дүрсийг бол Hollywood Camera Work гэсэн сайтаас авсан. За багшийнх нь ашиглаад байгаа зураг болон дүрс бичлэгүүд нь иймэрхүү төрлийн хичээлд ашиглах зохиогчийн эрхийн зөвшөөрөлтөй. За та бүхэн эдгээр сайтууд руу ороод зураг болон ногоон фон дээр цоолсон тусгай эффектийн дүрснүүдийг татан авч ашиглах боломжтой байгаа шүү. Багш нь бол энэ pixelless татаж авсан зургуудыг бол project файлд авсаргаад бол дотор нь оруулаад өгч болж байгаа. За Hollywood Camera Work гэсэн сайтаас авсан дүрс бичлэгийг бол хавсаргаж өгч болохгүй. Энэ бол зохиогч эрх зөрчин үйлдэл болно. Тийм учраас та бүхэн Hollywood Camera Work.com гэсэн сайтаар ороод одоо энэ дүрснүүдийг нь татаж аваад мөн ашиглах боломжтой байгаа шүү. Энэ ямар нэгэн төлбөр төлөхгүй үнэгүй байгаа. За тэгэхээр энэ green screen буюу ногоон фон дээр их дүрсийг хараад за жишээлбэл бид нэр эндээс key light 1 2 гэсэн эффектийн тухайн layer дээр өгөөд дээрээс бид нэр тухайн ногоон фоныг сонгож өгснөөр ингээд цоолт хийх боломжтой болж ирж байгаа. За эндээс screen matte-ийг бид нэр эндээс хэсгэж багсгаж өгснөөр за цоолтоо ингээд цэвэрлэх боломжтой. Иймэрхүү талаар. За ерөнхийдөө бол бид нар дараагийн хичээл дээр ногоон фон хэрхэн цоолдог талаар бол арай дэлгэрэнгүй бол үзэх болно. Тийм учраас ерөнхийдөө энэ key гэдэг хэсэг нь өөрөө иймэрхүү байдлаар ногоон фон цоолдог юм байна гэдгийг л зөвхөн мэдээд авах нь энэ хичээлийн бол зорилго байгаа. За түүний дараа matte буюу бид нар ямар нэгэн байдлаар ногоон screen ингээд цоолцсны дараа тухайн ногооны цоолсон дүрсээ одоо matte joker буюу энэ дээрээс бид ингээд цэвэрлэх болон төрөл бүрийн иймэрхүү цоолсон зүйлсүүдээр ашигладаг төрлийн эффектүүд байж байгаа. За түүний дараа noise and grain гэж байж байна. Noise and grain гэдэг нь ямар нэгэн байдлаар юм хуучирсан дүрсний эффектүүдийг бол оруулж өгнө. Үүнсэндээ noise гэж одоо камерын дээр үүсдэг эффект. Энэ нь бид нэр энэ дээрээс noise гэдгийг сонгоод энэ дээр оруулж өгснөөр энэ нэмэх юм бол ийм noise-тай харагдаж байна. Унтраах юм бол ийм noise болно. За noise-ийг багасгая. Noise-ийг нэгсгэе. Иймэрхүү байдлаар бол бид ингээд бас noise өгч болох нь наа. Тэгэхээр энэ дээр бол дандаа noise-тай холбоотой төрөл бүрийн юм noise-ууд байж байгаа. За obsolete гэдэг бол ерөнхийдөө бол After Effects-ийн хуучирсан хэрэглэгээ байсан юм эффектүүд гэсэн үг. Нэг үсэндээ After Effects эдгээр эффектүүдийг шинэ эффектүүдээр сайжруулан шинжилэн сольсон гэсэн ч гэсэн After Effects-ээр юм хэдэн жилийн хугацаанд эдгээр эффектүүдийг түр үлдээдэг байж байгаа. Яа тэгэхээр өмнө нь After Effects-ээр хийсэн project тухайн эффектийг ашиглаад хийчихсэн байвал project-ийг дараа нь нээхэд бас ямар нэгэн байдлаар асуудалгүй ажиллуулахын тулд гэдэг нь хэрэглэгээ болсон эффектүүдийг энэ цэсэнд оруулаад түр орхичихсан байж байгаа. Энийг бол яваандаа хэсэг жилээр бол эндээс ингээд цөглөөд за мөн шинээр бас эндээс хэрэглэгээ болоод шинжилэн сайжруулсан эффектүүдийн хуучин хувилбаруудыг бол ийшээ хийдэг. За жишээлбэл эндээс Gaussian blur гэж байхад бид нэр энэ blur-ын sharpen дотор мөн Gaussian blur гэж энд бол байж байна. Үндсэндээ энэ нь бол шинжилсэн хувилбар, энэ бол ингээ хуучирсан хувилбар, legacy хувилбар гэж байна гэсэн үг. Тэгэхээр энэ absolute бол биднэрт бас тийм их ашиглаад байх шаардлага байхгүй, ойлгох шинэ эффектүүдээсээ шинжлэгдсэн эффектүүдээсээ бол ашиглаад явах шаардлагатай гэсэн үг. За түүний дараа perspective гэдэг нь болохоор 2D дүрслүүдийг ямар нэгэн байдлаар 3D хэмжээст мэт одоо ингээ харагдуулж өгдөг тийм төрөл бүрийн эффектүүд байж байна. Та жишээлбэл эндээс бид нэр CC цилиндр гэсэн эффектийг энэ layer дээр ингээд өгчөө гэх юм бол энэ нэг юм цилиндр хэлбэртэй болгочихж байгаа. Бид нэр эндээс mouse хоёроо дараад эндээс камерыг үүсгэж өгөөд камерын хэрэглүүрийг эндээс аваад ингээд эргүүлж зориулаад харах юм бол энэ тухайн одоо 2D дүрс нь өөрөө ийм 3D орчинд дүрсэнд орсон мэт бол ингэж харагдаж байна. Тэгэхээр иймэрхүү ерөөдөө байдлаар бол харагдуулдаг ийм 3D мэт харагдуулдаг ийм эффектүүд бол ингээд энэ дотор бол байж байгаа. За мөн дээрээс Bevel Alpha байна. Жишээлбэл цорх осгуудыг танаад энэ дэр нь Bevel өөх буюу товоосон мэт харагдуулдаг
гэх мэтлэн тиймэрхүү перспективийн буюу нэг орон зайн дүрслэлийг илүү тодруулж өгдөг тиймэрхүү төрлийн эффектүүд байж байгаа. За түүний дараа simulation хэсэг гэж байна. Simulation гэдэг нь болохоор нэг төрлийн тийм анимашн дүрслэлүүд одоо бичлэгэн дээр одоо нэмж өгдөг эффект байж байгаа. За жишээлбэл бид эндээс за strict гэсэн layer-ийг нэгээд strict гэсэн layer дээр rainfall гэсэн эффектийг хэрэг өгөх юм бол тухайн layer дээр л ингээд бороо орж байгаа мэт ийм эффектийг бол оруулж өгч байна. За мөн энэ дээр CC snowball гэдэг эффект өгөх юм бол цас орж байгаа юм шиг бол ингээд харагдуулна. За тэгэхээр мэдээж хэрэг цасныхаа хэмжээг нэмж болно, борооныхоо хэмжээг өөрчилж болно. Гэх мэтлэн байдлаар бол бид нар өөрчилж болно. За simulation бол нэг иймэрхүү төрлийн эффектүүд байж байна. За түүний дараагаар stylize гэдэг хэсэг чинь. За stylize гэдэг хэсэг нь ерөөхдөө Photoshop-ийн фильтрийн stylize гэсэн төрлөختөө ер нь тунцтай. Энэ нь болохоор нэг төрлийн харагдцсан төрлийн эффектүүд өгдөг. За жишээлбэл бид энэ street дээр mosaic гэсэн эффектийг өгөөд үзье. За энэ нь болохоор шууд дүрсийг одоо блокууд буюу хэсгүүдэд хуваачиж байгаа. Нэг үндсэндээ бид хэвтээ босоод тэнхлэх нь 10 блокны өнгөнөөс л үүснэ. Эсвэл ингээд илүү наривчлалтай, эсвэл илүү ингээд бага их наривчлалтай юм бүрсгийсэн эффектүүдийг үүсгэж болно. За мөн энийг устгаад энэ дээрээс бид нэг картон гэдэг эффект өгөх юм бол яг л тийм зурсан юм зурмал мэт эффектийг бол бид нар оруулж өгч байгаа гэсэн үг. За мэдээж хэрэг энэ маш удаан уншиж ордог учраас видеон дээр бол өчгөд рендерлэхэд аягүй удаан унших байгаа шүү. Тэрэн дээр анхаараарай. За тэгээд ийм шишиг болгох гэх мэтлэн иймэрхүү төрөл бүрийн дизайнийг гэх юм уу тиймэрхүү төрлийн эффектүүд байж байгаа. За түүний дараа бид нэр эндээс текст гэсэн эффект байж байна. За текст гэдэг нь болохоор ямар нэгэн текстийг үүсгэж өгдөг эффект байж байгаа. За жишээлбэл бид нэр энэ дээр шинэ solid үүсгээд энэ дээр time code гэдгийг өгчих юм бол бид нэр энэ дээр нэг юм цаг үүсгэх боломжтой болчихно. За энэ нь болохоор ингээ 0-оос эхлээд ингээ цаг гүйж байгаа дүрслэл ороод ирж байгаа гэсэн үг. За энэ solid дээр өгөх шаардлагач бас байхгүй. Бид нар шууд тухайн дүрслэн дээрээс ч гэсэн ингээ төгсөж болно. За ингээ байршлыг өөрчилж болно. За энэ дээр нь дотор нэг форматыг өөрчлөх, layer-ийн цагийг одоо ингээд өөр composition-аас ч юм унших, өөр цаг гүйлгэх одоо layer-ээс сонгох. За тэгээ ингээд байршил байж гин, хэмжээ байж гин, өнгө байж гин, гэх мэт ингээд тогтоонуудыг өөрчлөлт явах боломжтой байж байгаа. За түүний дараа time буюу цагийн эффект гэж байна. За цагийн эффект нь тухайн анимашн тоглогдох явцад одоо хэрхэн яаж тоглогдох уу, удаашруулах уу, эсвэл юм өмнөх болон дараагийн фреймүүдийг харуулах гэх мэтлэн эффектүүд байдаг байж байгаа. За жишээлбэл CC time wide гэдэг эффект өгөх юм бол дараагийн фрейм болон өмнөх фреймийг одоо фреймтэй уусгаж харуулж байна. За echo гэдэг эффект гэх юм бол бид нар энийг тухайн фрейм дээр байгаа цагийг сүүлийн хэдэн фрейм ингээд давхцуулж ингээд харах вэ гэдэг бол ингээд зөрийг ингээд үүсгээд бид тэрнээс харж болно. За жишээлбэл ингээд иймэрхүү байдлаар decay гэдэг нь уусалт. За иймэрхүү төрлийн цагийн одоо эффектүүд байж байна. Бид нар хэврээндээс posterize time гэдэг энэ эффектийг энэ дэр ингээд өгчих юм бол бид нар одоо composition-ы цаг маань өөрөө 24 фреймээр явж байгаа. Тэгтэл бид нар энийг 8 фрейм руу одоо мэт харагдуулахаар тоглуулж бас болно. Үндсэндээ ийм өсрэлттэй шууд 8 фрейм, секунд 8 фрейм очно гэсэн үг. За бид нар мөн видео бичлэгэн дээр бас posterize time өгөөд энийг багасгачих юм бол stop motion animation шиг одоо боллоо тийм өсрэлттэй гацалттай бас харагдах боломжтой байж байгаа. За иймэрхүү төрлийн цагийн эффектүүдийг бид эндээс өгч болно. За transition гэдэг нь болохоор ерөөдөө бол видеоны editing буюу Premiere дээр дүрснээс дүрс хооронд уусалтууд болон янз бүрийн шилжилтүүдийг өгдөг шиг бид нэр After Effects-ээр layer-ийн хооронд өгдөг шилжилтүүд байж байгаа. За тэгвэл энэ transition-ууд нь бол одоо нэг тийм их одоо ашиглагтай байхгүй. Үндсэндээ бид нэр өөрсдөө энэ янз бүрийн эффект үүсгээд transition шилжилтүүд ингээд үүсгэж болох учраас энэ нэг иймэрхүү эффектүүдийг бол бид нар нэг ашигладаг байж байгаа. За тэгвэл ерөнхийдөө бол энэ detail layer-ын алга бол dotline layer гарч ирэх тийм төрөл бүрийн шилжилтүүд гэж ойлгочих болно. За хамгийн сүүлд utility буюу одоо илүү техникийн талын одоо хэрэглүүрүүд байж байна. Энэ нь бол нэг төрлийн тийм эффект биш хэрэглүүр гэдээ ойлгочих болно. За жишээлбэл энэ Xenon converter гэдэг нь болохоор Xenon буюу TPX эсвэл Scene гэсэн форматаар орж ирсэн одоо color space буюу өнгөний төрөлтэй дүрсийг одоо RGB руу ч юм уу, лого руу ч юм уу, liner руу ч юм уу хувиргана
гэх мэтлэн тийм эффект байж байна. Нэг үндсэндээ бид нэр хэрвээ та бүхэн камер ашиглаж үзсэн бол Sony-гийн камерууд дээр логоор бичих буюу өнгөнийг нь илүү цайралттай бичдэг. За түүнийг RGB буюу стандарт өнгө рүү хувиргах гэх мэтчлэн. За эсвэл Canon-ы камерын дээр нэмэлт өнгөний тохиргоо суулгаад scene style-аар бичээд тэрийг энгийн өнгө рүү хувиргах ч гэдэг юм. Иймэрхүү ерөөдөө нэг юм техникийн талын хувиргалт хийдэг төрлийн хэрэглүүрүүд бол байж байгаа. Гаднаас та өнгөний эффектэд оруулж ирж унших ч гэдэг ч юм уу энэ флайлат. За тэгэхээр бид нэр эффектүүдийг эдгээр эффектүүдийг өгөхийн тулд бол бид нэр эффект хэсгийн лейерээ сонгоод эффект хэсгийн эффектүүдээс цэцсээр сонгож өгөх боломжтой. За мөн лейер дээр маус хоёроо дараад эффект гэд дэс хайж өгөх боломжтой. За тэгээд шууд бид нэрээр нь хайж өгөх юм бол effects presets гэсэн энэ панелаараа гаргаж ирээд энэ хайх хэсэг дээр нь жишээлбэл Gaussian гэж хүчээд Gaussian blur-ыг бүтэндээс ингээд өгөх ч юм уу иймэрхүү байдлаар ашиглана. За effect control хэсэг нь бид нэр одоо эффектүүдийн төрөл бүрийн тохиргоонууд бол ингээд удирдах өөрчилж байгаа тийм панел байж байгаа. Энэ панел нь бол бас маш чухал. Бид нар энийг эффект хэсэгтэй ингээд ойролцоод авчих юм бол ингээд илүү юм ажиллахад амар болдог. Тийм учраас одоо өөртөөхөө workspace буюу энэ ажлынхаа талбарыг ямар зүйл хийж байгаасаа шалтгаалаад илүү бас амар байдлаар тохиролж бол их одоо цаг хэмндэг байгаа шүү. За ингээ өнөөдрийн хичээлээр бид нэр effect presets-ийн талаар болон эффектүүд нь ерөөхдөө ямар ангилал байдгийг яаж өгдгийг гэдэг талаар ерхий ойлголтуудыг авлаа. Дараагийн хичээлээр бид нэр төрөл бүрийн дасгалууд ажиллахдаа янз янзын эффектүүдийг ингээ өгөөд ингээ туршаад үзээд явчих байж байгаа. За ингээ дараагийн хичээл хүртэл тур баяртай.